дал дуурхан ашигланд орсноо Монголын эдийн засгийн ерөөсөө 2 дахин өсөх юм. Яг өнөөдөр байгаа эдийн засгийн 10 тэрбум доллар бол доот нь 20 тэрбум доллард очих. А энэ уурхаа өөрө бүтнээр ажилласнаар нь 5-аас 6 тэрбум Америк доллар жил болон эргэлтийн хөрөнгө нь жилээс 5-6 тэрбум доллар ирдэг маш том эдийн засгийн үйлдвэрлэлд ажиллаж эхэлж байгаа байхгүй. Гэтэл энэ юм маань хойшилж байгаа маа. Хэрвээ 20 онд ашигланд орсон бол манай 20-с 31 онд л манай эдийн засаг өөрөө 2 дахин томроод ялангуяа 2021-с 2031 онд засаг барьж байгаа ямар ч засгийн газарт мөнгөөр дутах үйл явц байхгүй болох тийм үйл явц байсан. Гэрээнд оролцсон оролцож байгаа улсууд нэг ширээний ард сууж нөгөө талтайгаа ярилцах хэрэгтэй болов гэж бодож байна. А түүнээс харилцсан тулгалт бол хэрэггүй. Яг гэрээ бол хямралын үеүүдээр хийгддэг нэмэлтүүд орж ирдэг. А буцаагаад эдийн засаг гайгүй болох үеэр нөгөө тал маань бас биднийгээ бас тулгадаг. Тийм учраас бол хоёр энэ харилцсан үл ойлголцлын асуудал байгаа. Гэрээ хилцэл хийсэн бол хийсэн хоёр субъект хоёулаа тэр гэрээнийхээ гэрээг амжилттай байхын тулд тэмүүлж, ажиллаж, ухаанаа уралдуулж явах хэрэгтэй. А гэтэл бол манайх бол эсэргээр гэрээнд оролцогч мөртлөө гэрээгээ унгах, гэрээгээ зогсоох. Айлсгүй нөгөө талын хөрөнгө оруулагч нь бас монголчуудын хямралтай байх үеэр дайндуулж барьцаа ахиулах, а цаашлаа санхүүгийн эрх мэдлийг өөрсөндөө маш таатайгаар авах гэдэг ийм харилцан бий нэгэн нэг юм монжих, хонжих маягийн юм давмгаалчаад хамтдаа бүтээе, яг үр дүн төрье гэдэг нь байгаа юм.